Нийгмийн багана нэгж хэдий ч асар их үүрэг хариуцлага үүрж улс эх орны үндэс суурь нь болж өгдгөөрөө танд баяр хүргэе. Зогно хайрхан дүүргийнхээ төлөө нэгэн үзүүр сэтгэл. Энэ дэлхийн гэр бүлийн өдрийг Нэгдсэн Үндэстний Байгууллагаас 1993 оноос хойш өнөөдөр 24 дахь удаагаа дэлхийн нийтээрээ тэмдэглэж байгаа. За, энэ баярыг бол бас нийслэл Монгол улсын хэмжээнд, за тэн дундаа нийслэлийн хэмжээнд одоо өнгөрсөн 2016 онд нийслэлийн эрдэнэ төлөөлөгч дууралтын тэргүүлэгчдийн тогтоолоор сар бүрийн 4 дахь 7 хоногийн хагас бүтэн сайн өдрийг нийслэлийн гэр бүлийн өдөр болж тэмдэглэхээр шийдвэр гарч өнгөрсөн одоо саруудад олон одоо арга хэмжээг бид зохион байгуулж байна. Тэгээ өнөөдөр бол бид нар дэлхийн одоо гэр бүлийн өдөр учраас өнгөрсөн одоо хугацаанд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хотоос та бүхний төлөө хийсэн талаар товчхон бас мэдээлэл хийе. За, өнөөдрийн энэ арга хэмжээг бол манай нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгч манай Баярсайхан төлөөлөгч маань санаачлан зохион байгуулж бусад 45 төлөөлөгчөө, тэн дундаа нийслэлийн Монгол Ардын намаас сонгогдсон 34 төлөөлөгчөө уриалж тэргүүлж ингэж хийж байгаа би туйл их баярлж байгаагаа Баярсайхан даргадаа илэрхийлье. Зогно хайрхан дүүргийн 10 11 28 дугаар хорооны иргэд гэр бүлийн төлөө та бүхэндээ зориулсан. Өнөөдөр дэлхийн гэр бүлийн өдөр. Өнөөдөр дэлхийн гэр бүлийн өдөр. Өмнөөс ажлын их амжилтыг хүсэн ерөөж баяр хүргэе. Газрын хэмжээний Эрдэнэ хотын гэр бүл баяр хүргэе залуучуудаа. Ард дэлхийн гэр бүлийн өдөр. Шилдэг гэр бүлээр тодорсон нийслэлийн зогно хайрхан Нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч тэргүүлэгчийн хувьд санаачлан би өнөөдөр нийслэлийн гэр бүлийн өдрийг зохион байгуулж байна. Энд миний сонгогдсон тойргийн 10, 11, 28 дугаар хорооны иргэд оролцож байна. Энүүгээрээ бид нар алтан ургийн урамшуулал гэсэн 9 гэр бүлийг шалгаруулж байгаа. Энэ юу вэ гэхлээр энэ уламжлал болгон жил бүхэн зохион байгуулах арга хэмжээ болж байгаа. Бид гэр бүл үнэ цэнтэй байх ёстой. Гэр бүлийн үнэ цэнийг мэдэж, бие биенээ хайрлаж, гэр бүл дотог суурьшилтай байх юм бол Монгол улс маань цаашдаа хөгжих юм аа. Ингээд нийт Улаанбаатарчуудаа болон сонгон хайрханчуудаа энэ өдрийн баярын мэндийг дахин хүргэж аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Хүндэт ганц хүүхдээ Эрдэнэ танд өрх хүүхдийн эрүүлийн зөвсгийн их очор 28 дугаар хорооны иргэн Өрөвжвийн Эрдэнэ хотын гэр бүлүүдийн дарга маань дүүргийн гардуулан за Согно хайрхан дүүргийн 11 дугаар хорооны иргэдийн нийтийн хурлын дарга Балжинням за засаг дарга Ундар маань маань дэлхийн гэр бүлийн өдөр. 34 төлөөлөгчөө уриалж тэргүүлж ингэж Дэлхийн гэр бүлийн өдрийн Дэмбэрдийн Санжаа дарж байгаа гэр бүл шилдэг гэр бүл боллоо.